Шин сэргэлт. Бонтын сэргэлт. Энэ үл өөрөө одоо олон жилийн хувьд төлөвлөж ирсэн ийм одоо стратегийн шинэ гарц гэж ер нь ойлгож болно. За Бичигт бомбд бол манай Монгол улсын зүүн босоо тэглэгийн ийм одоо зам 415 км үргэлжлэн. За давуу тал нь бол далайтай хамгийн ойрхон. Манай улс 46 бомбттой, үүнээс 19 нь ажилдаггүй. Оросын албаны улстай 29, бүгд найрамдагтад ард улстай 13 бомбоор хилэлдэг. Гэтэл одоогийн байдлаар авцамаар 7, төмөр замаар 3, агаарын замаар 1 бомбд холбогдож, бомбын хүчин чадлаар дэлхийн 160 гаруй улсаас 130-д эренблэгдэж байна. Бомб гэдэг бол улсын хаалга үүд гэж ойлгож болно. Гэтэл хаалга үүдээ нээгээгүй, экспортын 1-2 бомбоос хараатуугаа нөхцөл бид цаашид хөгжил ярих ямар ч боломжгүйг цардахлын үеийн 2 жилийн хугацаанд монголчууд нийтээрээ тод харлаа. Тиймээс Монгол Улсын засгийн газар хөгжлийг хязгаарлагч хүчин зүйлсийн нэгт бомб тээвэр логистикийн асуудлыг эренбэлж бомбын сэргэлтийн ажлыг эхлээд байна. Яагаад одоо жишээлбэл энэ бомбтуудыг цаг алдалгүй төмөр замаар, авто замаар, хурдны замаар холбох ёстой вэ гэдэг асуудал үүсэж байгаа. Яагаад тэгэхээр бидний хувьд манай одоо төсвийг бүрдүүлж байгаа зүйл бол бид нар ерөөсөө л нүүрс, за зэс, төмрийн хөдөр, алт гэдэг дөрвөн бүтээгдэхүүнээр л манай үндсэндээ эдийн засаг 80 гаруй хувь нь оршдог. Уул уурхай дээр тогтдог гэсэн үг. За түүний 80% нь нүүрс. За нүүрс өөрөө одоо өдрөөс өдөрт дэлхийн цаг агаарын одоо дулаалтай холбоотойгоор нүүрсний зах зээл бага багаар одоо ингээ хомигдож байгаа. Тэр зүйлийг бол бидний хувьд мэдж байгаа. За гэтэл нүүрсээ бидний хувьд зөвхөн одоо гашуун сухатын бомбоор л гаргадаг. Гэтэ гашуун сухатынхаа бомбыг бид нэр төмөр замаар холбож чадаагүй. Машинаар зөөж гаргадаг гэсэн үг. За гашуун сухатын бомбын хажуугаар бид нар ханг мандлын бомбыг хэрвээ нээж чадвал зөвхөн гашуун сухатаар байгаа одоо энэ бараа бүтээгдэхүүний эргэлт нэмэгдэхээс гадна зөвхөн одоо жишээлбэл Баяннуурт байгаа одоо хэсэг бизнесмэнүүдтэй заавал бид нар одоо жишээлбэл ярилцах шаардлагатай биш. Өрсөлдөө нэгээр нэмэгдэнэ гэсэн үг. Гэтэл ханг мандал өнөөдөр хүртэл хийгдэж чадаагүй л байгаа гэсэн үг. За ингээд цаашаага за замын үүдээ чөлөөт бус болгоод за бичигт за хөөт бичигт гэдэг маань ингээ холбогдно. За цаашлаад бид нэр шивээ хүрэн за артсуур гэдэг ингээд одоо бид нар хооронд нь бомбтуудаа холбоод за бид нар улхны бомб гэдэг ингээд холбож чадвал энэ хэрээр Монгол улсын нэвтрэх чадвар сайжирна гэсэн үг. Нэг өөрөлд бомб нэмэгдэх тусам Монголын орлогын үд бодтоор нэгдэнэ. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд нэгдүгээр тулдсан асуудал бол ерөөсөө бомб юм байна. За тэгэхээр бомб тэгэхээр хүмүүс гайхчихж магадгүй. Бомб дээр юу үйлдвэрлэдэг юм? Тэнд чинь ингээл нэг дөрвөн байгууллага хэдэн хүмүүс л байдаг үстэй. Гэтэл эдийн засгийн төвлөрлүүд нь өөр эхнүүдийн гүнд байдаг. Яагаад гэтэл эдийн засгийн хамгийн том асуудал нь бомб тулдсан юм бэ гэдэг. Тэгэхээр бид нар бомбын хөгжил болон энэ бомбын хөгжлийг улсын эдийн засгтайгаа нэг холбож харах юм цаг үе нь яг болжээ. Тэгэхээр энэ бомбын энэ хөгжлийн асуудлыг ковидын өмнөх, ковид хүртэл, ковидоос хойш гэж ингэж хармаар байгаа юм.
За ковид хүртэл бид нар бомб дээр маш том төрийн бодлого алдсан байна. Эсвэл завсардсан байна гэж хэлмээр байна. Завсардсан гэх нь илүү оновчтой байж магадгүй. Хэдүүлээ одоо ингээд тоон утгаар харъя. Ерөөсөө жилдээ нэг 50 сая тонн хүрхүүгүй юу ачаа бид экспортлдог. Би импорт нь орлоогүй шүү. Экспортлдог. Гэтэл манай улсын эдийн засгийн маань ерөөсөө 70-80% нь бид экспортлдог худалдааны эдийн засгт болсон. Экспортоо хийн, импортоо авдаг. Үйлдвэрлэл нь бол дотоод бүтээгдэхүүндээ маш бага хувь эзэлдэг юм ус байхгүй. Тэгэхээр манад одоо жилдээ 50 сая тонн битгий хэл экспорт хийх бараа бүтээгдэхүүн ялангуяа байгалийн түүхий эдийн нөөц бидэнд байдаг. Бид нар эрчим хүчний нөөцийг оруулаад кокс нөөцөө оруулаад жилд 50 сая битгий хэл 100 сая тонныг ч одоо экспортлох бүрэн хүчин чадалтай. Гэтэл энэ одоо үйлдвэрлэлийн хүчин чадлаасаа биш. Хэлийн нэвтрүүлэн өнгөлөх чадвараасаа болоод үйлдвэрлэлийн хүчин чадал нь өөрөө ингээд боомлогдож ирсэн байна. Тэгэхээр бид нар цаашид өөрсдийн мөнгө олдог үндсэн бараа бүтээгдэхүүн энэ удаадаа уул уурхайн салбар юм байна. Тэгвэл энэ уул уурхайн салбарынхаа бараа бүтээгдэхүүнийг бомтоор яавал ахиу их хэмжээгээр бид нар гаргах вэ? Яавал илүү их хэмжээний орлого олох вэ? Цаашид орлого олсныхоо хэрээр орлогынхоо өөр альтернативыг яаж сонгох вэ гэдэг нь бидний хамгийн том бодлого зорилт юм байна гэдгийг энэ удаагийн шин сэргэлтийн бодлогоор тодорхойлж өгсөн. Хэдүүлээ нэг сонин одоо баримт үзье л да. Өнөөдөр Монгол улсын нэг 3 бомтл үндсэндээ төмөр замаар холбогдсон. Алтан булаг, замын үд. За хойдолтой 90 цав яг төвийн төмөр замын нэгдсэн сүлжээнд холбогдоогүй ч гэлээ гэсэн чав болсон 90 цав төмөр замаар холбогдсон. Бусад бүх бомбууд нь төмөр замаар холбогдоогүй. Хамгийн том тулгарч байгаа хүндрлийн нэг нь бол энэ бомбын нэвтрүүлэх хүчин чадлын асуудал байна. Энэнийг сайжруулахгүйгээр одоо өргөтгөж чадахгүйгээр Монгол улсын эдийн засгийг богино хугацаанд сэргээх боломж их хомс харагдаж байгаа. Одоо энэ яг ковидос болоод энэ онш маань одоо хүчтэй илэрч гарч ирж байна гэсэн үг. 2 жил гарын хугацаанд бомбтууд маань одоо ч гэсэн бүр нэгдэггүй хязгаарлагдмал байдалтай байна. За энэ хугацаанд бид нар үнээс болж ямар их одоо боломжууд өнгөрсөн хугацаанд алдсан бэ гэдгийг бид нар олж харлаа. Цаашдаа бид нар эдийн засгаа тэлье, улс орноо хөгжүүлье, ард ирдээ сайхан амьдруулъя гэж байгаа болвол энэ бомбтой бид нээлттэй болж олон улсын ядаж бүс нутгийн интеграцлалд бид бэлэн болох ёстой юм байна. Ингэж бид хөгжинэ. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд бас Монгол улс даяараа бид нар бол алдсан зүйлүүд бол байна л да. Жишээлбэл 2010 оноос хойш 2015 он хүртэл энэ хэдэн жилд зүгээр нүүрсний тээврийг автомашинаас гэхээсээ илүү төмөр замаар хийцэн байсан бол Монгол улс 634 сая долларыг зөвхөн түлшнээсээ хэмнэх боломжтой байсан гэдэг тооцооллыг бол олон улсын байгууллага гаргаж ирсэн. Бид нар одоо экспорт буюу бид нар дотооддоо үйлдвэрлэж байгаа болон дотоодын одоо бараа бүтээгдэхүүнээ бид нар гаднад зарах тусам Монгол улс илүү одоо валют олно. Гаднаас авч байгаа зүйлээ бид нар дотооддоо үйлдвэрлэж дотоодын хэрэгцээг хангах тусам бид нар гадагшаага гарч байгаа валютыг дотооддоо үлдээн. За үүнийг одоо төлбөрийн тэнцэл гэж одоо Монгол банкныхан бол томьёолдог тийм ээ. Тийм учраас энэ бүх асуудал бол ерөөсөө манай хөгжлийн гол суурь бидний хувьд бүтэн шийдэж чадаагүй зүйлүүд. Тийм учраас энэ бомбтуудыг зөвхөн төмөр замаар холбох биш. За тэнцээ бомбд хотууд бий болох асуудал. Орчин үеийн ухаалаг терминалууд бий болох хэвээр асуудал. Нэвтрэх хүчин чадал боддоор сайжрахтай холбоотой асуудал. За олон улсын хувьд тээвэр логистикийн өрсөлдөх чадвар дээшлэхтэй холбоотой асуудал. За энэ бол төмөр замтай холбоотой асуудал. Яагаад вэ гэхлээр дэлхийд дахинд өнөөдөр яг одоо 70-аад гарцгүй 44 улс. Энэхүү 70-аад гарцгүй 44 улс дэлхийн нийт одоо газар нутгийн 11%-ийг нь нийт хүн амын 7%-ийг нь одоо эзэлж байгаа. Тэгэхээр асар цөөнх гэсэн. Эдгээр 44 улс бол одоо тодорхой хэмжээгээр одоо байгалаас заягц азгүй улсууд гэдэг юм тоонд орсон байдаг байхгүй. Эдгээр улсуудыг харж байхад ямар асуудлыг одоо нэн тэргүүнд тавьж байгаа вэ гэхлээр хөрш зэрэгэлдээ улсуудтайгаа буюу одоо альва нэгэн байдлаар эдийн засгийн чадамжтай томоохон зах зээлүүдтэй яаж эдийн засгийн харилцаа холбоонд орж яаж худалдаа намаа хийж гэнэ гэдэг. Нэг бодлоор бид нар азгүй тийм ээ одоо
далаад гарцгүй гэдэг үгнээс. Нөгөө талаасаа болохоор бүгд найрамд хятад улс, Оросын улмын улс гэдэг маань бас томоохон зах зээл. Эдгээр зах зээлүүдээ бид нар хэрхэн одоо хамгийн боломжит одоо арилжаанд орох вэ? Одоо худалдаа намаа хийх вэ гэдэг маань хамгийн чухал асуудал болно гэсэн. Тэгэхээр бид яг өнөөгийн байгаа нөхцөл байдалтай манай Монгол улсын эдийн засаг маань бүрэн хүчин чадлаараа ажиллаж чадахгүй. Яагаад чадахгүй байгаа вэ гэхээр бид нар нөгөө бүгд найрамд хятад улстай өмдөрчдөгөө бүрэн хүчин чадлаараа худалдаа хийж чадахгүй нь л гэсэн. Яагаад тэгэхээр одоо би өдөртөндөө бизнесийн орчинд ажиллаж байгаа юм тийм ээ. Асар олон төслүүдийг харж байна. Эдгээр төслүүд бүгдээрээ л тоног төхөөрөмж юу хятадаас авч чадахгүй болсон, бараа материалаа авч чадахгүй болсон, түүхийд авч чадахгүй болсон гэсэн зогссон төслүүд аяг олон байгаа байхгүй. Ковидын үед гол анзаарэгдсэн зүйл бол бид нэр ерөөсөө 3-4 бомтоос хит хараат байна гэдэг нь бол гарч ирж байна. Экспортын талд ч тэр импортын талд ч тэр. Үндсэн одоо улсын төсвөн байна экспортоос бүрддэг тий. Тэр энэ мэн өөрөө тэр түүхий бараа материал маань яаж гарч байгаа гэхэд тээвэрлэж байгаа гэхээр үндсэндээ хэдэн бомбтод арил гарч байгаа шүү дээ. Тийм учраас бид нэр эхлээд энэ бомбтоос эхлээд энэ эргээд одоо эдийн засгийн хувьд бид нар өөрсдөө хүчрхэг болох хэрэгтэй. Ингэж дараагийн аж үйлдвэрийг хөгжүүлэх одоо босод ажлын байрыг бий болгох, үйлдвэрлэлийг явуулах гэдэг юм те. Энэ юмнууд руу явах хэрэгтэй болоо дарааллын хувьд. Энэ утгаар бол бомбын сэргэлт тийг нэгдүгээр тавьж гинэ гэдэгт бол би яг энэ салбарын үнийн хувьд бол сайшаалтай харж байгаа. Импортын одоо нийт бараа бүтээгдэхүүний бараг 70% нь нэг бомб буюу замын үүдийн бомбоор орж иж байгаа. Энэний төвлөрлөлийг задлах тусам нэг бомбтар гарч байгаа асуудлаас үүдэлтэйгээр дотоодод зарагдж байгаа барааны үнийн өсөлттэй энэ бүгдийг бид нэр илүү хяналтайгаар одоо зохицуулж болж чадна гэсэн. Тэгэхээр энэ хамаарлуудыг бол багасгах нэгсэндөө бид нэр урд хөштэй хилж байгаа энэ бомбууд дээр илүү ач холбогдол өгснөөр илүү олон бомбоор бид нэр гадагшаа зах зээл рүү экспортын бараа бүтээгдэхүүнээ гаргана. Гадаад зах зээлээс орж ирж байгаа бараа бүтээгдэхүүнийг заавал хятад байх албагүй шүү дээ. Америкээс орж ирж байгаа бараанууд бол Тэмжин бомбоор дамжаал манайх руу орж ирдэг. Тэгэхээр энэ орж ирж байгаа бүтээгдэхүүнийг бас төвлөрлийг нь задлах замаар эргээд эрсдлээ нэгдүгээрт бууруулна. Хоёрдугаарт илүү нөгөө үүсээд байгаа ботлнек гэж ярьдаг тэр гажуудлыг бол бид нэр багасгах замаар зардлын ч гэсэн бууруулах боломжтой гэж бол бодож байна. Ерөнхий сайд оюутны тэргүүлсэн засгийн газрын хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлого бол Монгол улсын хөгжлийг хязгаарлагч хүчин зүйлсийг богино хугацаанд шийдэх хөгжлийн төлөвлөгөө. Бомтуудыг төмөр замаар, авто замаар, хурдны замаар холбож, тээвэр логистикийн өрсөлдөх чадварыг дээшлүүлэн, ачаа тээврийн урсгалыг сайжруулж, цаашид таранзит улс болох суурь нөхцөлийг бүрдүүлнэ. Бомт дагсан хот чөлөөт бүс аялал жуулчлалыг хөгжүүлнэ. Бомтын сэргэлт. Далаад гарцгүй газар зүүн онцлогтой Монгол улс хуурай замын 42 бомт, агаарын замын 4 бомттой. Оросын холбооны улстай 29. Бүгд найрамд хятад ард улстай 13 бомтоор хэлэлдэг. Гэтэл одоогийн байдлаар автозамаар 7, төмөр замаар 3, агаарын замаар 1 бомт холбогдож, бомтын хүчин чадлаар дэлхийн 160 гаруй улсаас 130-д эрэмблэгдэж байна. Нийт экспортын 70% нь зөвхөн замын үүд, гашуун сухад бомтоор дамжиж, импортын 92% нь алтан булаг замын үүдээр дамжин өнгөрч байна. Шин сэргэлтийн бодлого нь гашуун сухад чиглэлийн төмөр замыг бүрэн ашиглалтанд оруулж, ханг, бичигт, шивээх хүрэн, арт суурь бомтуудыг төмөр замаар холбосноор 5600 орчим километр урттай үндэсний төмөр замын сүлжээг бий болгож, бараа тээврийн өртгийг 75%-аар хэмнэж, экспортыг 2 дахин нэмэгдүүлнэ. Алтан булаг замын үд бомтуудыг холбосон 987 км хурдны замыг бий болгон нэвтрэх урсгалыг эрс сайжруулна. Агаарын тээврийн либералчлалыг эхлүүлж, карго тээврийг хөгжүүлэн, аялал жуулчлал, экспортын шинэ боломжийг нэ. Шин сэргэлтийн бодлого. Монгол улсын засгийн газар. Жишээ нь Монгол улсын одоо 5 толгой буюу одоо коксцэн нүүрсний орд Баянуур аймагт бид нүүрсээ одоо экспортлоод Баянуур аймаг одоо ийшээгээ яваад хятадын гангийн үйлдвэр, замун одоо зэсийн үйлдвэр, аж үйлдвэрийн одоо том үйлдвэрүүдэд бид нүүрсээ одоо экспортлдог гэсэн үг. За гэтэл 5 толгоогоос одоо энэ оюу толгой маань энд байгаа. За оюу толгой 5 толгой 2 одоо нэг аймагт ингэ байж байгаа. Ерөөсөө энэ гашуун сухатын энэ хоорондын төмөр замыг л бидний хувьд өнөөдрийг хүртэл тавьж чадаагүй л ирсэн гэсэн үг. За 5 толгой аман дээрээс одоо 60-аас 65 орчим доллараар бид нүүрсээ зарчдаг.
Гэтэл хил дээр авцраад энэ маань $130 болдог. За тэгээд ийшээгээ ингээд яваад бид нар эхний одоо жишээлбэл төмөр замаар үйлдвэр дээр наваачаад 200-аас 200 орчим 200-аас 230 орчим одоо $1 зөрүүтэй. Тийм учраас бидний хувьд ямар их одоо жишээлбэл ингээд өртгөө энэ чинь алдаж байна вэ гэдэг нь зөвхөн одоо энэ чинь харагдаж. За одоо энэ чинь ингээд өвөр Монголын Баянор хот. За одоо ингээд нөгөө хил хаагддаг ч юм уу асуудлууд одоо энэ чинь ингээд жишээлбэл одоо оролт гаралтан дээр бөөгнөрл үүсэж байгаа. Одоо ч гэсэн энийг бол манай монголчууд илүү их мэдж байгаа. За Монгол улсын сангийн сайд бол ер нь бол ингээд өглөө бүхэн л ганц мэдээ хүлээдэг. Тэрний юу вэ гэхээр Гашуун Сүхбаатарын энэхүү бомбтоор Монгол улс хэдэн одоо автомашин нүүрс гаргасан бэ гэдэг. За заримдаа 1000-ыг гаргадаг, заримдаа 1200 гаргадаг, заримдаа 400 болдог, заримдаа 0 болдог. За энэ чинээс Монгол улсын төсөв үндсэндээ одоо 80-аас дээш хувь нь зөвхөн энэ Гашуун Сүхбаатарын бомбтоос л хамааралтай. За тэгвэл бид нэр яах вэ? За тэгвэл бидний хувьд ханги мандлыг холбох хэрэгтэй гэж одоо нэг бомбын сэргэлт хөтөлбөрийг хүрээдэг. За ханги мандлыг холбуул яах вэ гэхээр зөвхөн одоо жишээлбэл бид нар Гашуун Сүхбаатарын бомбтор гарч байгаа нүүрс болон зис, төмрийн хөдөр болон бусад ачаа тээвэр нэгээр өрсөлдөө нэмэгдэнэ. За энэ ч байгаа одоо хөх хоттой ч юм уу ханги мандлаар шууд холбогдох юм боломжтой гэсэн үг. За бичигт гэдэг маань энэ бид нар төмөр замаа бариад хөөт бичгтийг одоо цаг алдалгүй холбоно гэдэг нь энэ хоорондох төмөр замыг хийнэ гэсэн үг. За бичгтийн төмөр замыг барьснаар бид нар шипийн хот болон одоо бусад энд байгаа үйлдвэрийн оройнуудтай шууд холбогдно гэсэн үг. Нэг үрлэл бид нар энэчнээс бидний хувьд квот өөрөөсөө одоо гуух биш. Бидний хувьд яг үгээр за Гашуун Сүхбаат кокс нүрс бид одоо тэ жил тэдийг гаргана. Ханги мандлаар тэдийг гаргана, бичгтэр тэдийг гаргана, сүмбрээр тэдийг гаргана гэдэг энэ асуудалтай одоо бидний хувьд хоорондоо ийм ярих энэ чөлөөт өрсөлдөөн дээр бий болох гэдэг агуулгаараа л ерөөсөө энэ бомбын сэргэлт гэдэг маань туйлын чухал болчиход байна. За ингээд бид нэр одоо нөгөө зүүн баянгийн төмөр зам гэдэг маань яагаад чухал вэ? Хэвтэ тэглэгийн гэж одоо яриад байдаг маань ерөөсөө 5-7 замын үүд хоёрын энэ төмөр замыг л холбох хэрэгтэй. Ер нь тэгээ манайх бол одоо баруун босоо гэдэг маань одоо үндсэндээ энэ харагдаж байна. За төв зүүн босоо төмөр зам байх хэрэгтэй гэдэг маань л энэ. За ингээд шивээ хүрэн арт зүрийг холбоно гэж сэхэ бомб. За эдгээр маань ингээд холбогдсноороо энэ байгаа хүрд нүрсний ордууд байгаа. Зөвхөн бид нар 5-7-оос биш бусад бид нар одоо энд байгаа аж үйлдвэрийн оройнуудтай Монгол улс илүү холбогдох. Гэхдээ тэр нь зөвхөн нүүрс экспортлох, зэс экспортлох биш ачаа тээвэр. Энд байгаа одоо жишээлбэл аймагуд өөрсдөө аж үйлдвэрийн оройнууд болж хөгжих юм боломжтой гэсэн үг. Тийм учраас бомбын сэргэлт нэгдүгээр төмөр замбал туйлын одоо чухал юм аа. Бомбын сэргэлтийн хувьд бид нар одоо нэг зүйл дээр жоохон зэгцэлж ойлгох хэрэгтэй байна. Үндсэндээ 3 том зүйл байна. Манай салбар дээр. Нэгдүгээр давцамаар холбох асуудал, хоёрдугаар төмөр замаар холбох асуудал, гуравдугаарт агаарын хилийн тоог нэмэгдүүлээ л гэж. Тэгэхээр бид нар уул уурхайн бараа бүтээгдэхүүнийг яавал ахиу хэмжээгээр экспортлох үгвэл төмөр замаар тээвэрлжиж тухайн нэгжид ногдох тээврийн зардал өртөг буурна. Тэр нь бид нар дээр эргээд ашиг болж ирэх л ийм л энгийн логикт. За мэдээж үйлдвэрлэл бол чухал. Үйлдвэрлэл бол чухал. Өөрөөр хэлбэл гадаад хүчин зүйлээс хамаарлаа багасгахын тулд бид үйлдвэрлэлээ бид одоо илүү хүчтэй болгох хэрэгтэй. Гэхдээ энд хугацаа хэрэгтэй. Хугацаа хэрэгтэй байх энэ дунд урт хугацааны асуудал. За бомбын асуудал бол бид нар тулцсан асуудал. Нэгдүгээр асуудал. Бид нар энийг богино хугацаанд шийдэх хэрэгтэй асуудал байхгүй юу? Богино хугацаанд шийдэх хэрэгтэй асуудал. За тийм учраас бид нар одоо яг энэ бомбын сэргэлт дотор маш тодорхой тоонууд зорилтуудад тавьсан байгаа. Олон бомб чинээр нээх нь чухал биш. Одоо байгаа бомбтууд дээр бид нар нэвтрэн өнгөрөх чадваруудаа одоо нэмэгдүүлэх одоо шаардлагатай. Тэнд одоо яг хэлийн бомбын одоо хяналтын байгууллагуудын одоо үйлчлэх нэвтрэн өнгөрөх чадвар дээрээс нь яг Монгол улсынхаа яг эдийн засгийн одоо төвд тийм ээ Улаанбаатар за бусад эдийн засгийн төв за ялангуяа яг эдс баялагын маань гол одоо уул уурхай дагсан бүс нутгийн энэ төвд тэгээд дид үтцээр бомбтууд руу шууд холбох нь одоо бас хамгийн том чухал асуудал. Тэгжээж бомбт маань өөрөө яг эдийн засгийн урсгалыг бий болгоно гэсэн үг. Урсгалыг бий болгоно гэсэн үг. Бидний хувьд жилд коксцэн нүүрс одоо нэг 30-аас 35 сая тонн нүүрс гаргах нь одоо бидний
бүр маш том хэмжээний зорилт. Гэтэл зүгээр ганцхан гангийн үйлдвэр 115 сая тонн одоо нүүрс боловсруулах хүчин чадалтай байж гэнэ гэсэн үг. Тийм учраас бидний хувьд ерөөсөө 5-7 оюутлогын одоо баялаг буюу экспортон дээр бидэрт бол олон боломж байгаа. Гагцгүй яадаг вэ гэхээр бид нар энэ тээвэр логистик буюу нөгөө бомбуудын нэвтрэх хүчин чадал дээр л бидний хувьд асуудалтай болчихдог. За хэрвээ бид нар жилд 100 сая тонныг ч юм уу 60 сая тонныг гаргавал зүгээр зөвхөн одоо энэ одоо 3 юм уу 4 бомбыг бидний хувьд төмөр замаар холболоо гэхэд одоо байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн 2 дахин тэлнэ. Бид нар энэ уулуурхайн салбарыг цааш нь өшөө тэлэх томруулах бүрэн боломж потенциал байгаа. Тэгч шаардлагатай. Тэгжээж бид нар богино хугацаанд хөгжил ярина. Ингэж тэлэх томрохын тулд бид нар эргээд нөгөө талдаа энэ гаргаж байгаа бүтээгдэхүүнүүдийг хэн нэгэнд зарж оруулах шаардлагатай. Тэгэхээр одоогийн байдлаар бол манай Монгол Улсын уулуурхайн одоо бүтээгдэхүүнд худалдаж авч байгаа цорын ганц дэлхийн хамгийн том зах зээл маань урд байж байна. Энэхүү зах зээл рүү бид нар айгүй олон суугаар холбогдох шаардлагатай байгаа юм. Ингэж олон суугаар холбогдоход мэдээ зөвхөн ганцхан гашуун сухатын одоо бомбоор нүүрсээ экспортлоод бид нар хол явахгүй. Ойлгомжтой. Энэ бол угаасаа юуны л асуудалтай. Одоо capacity буюу тэр байгаа багтаамжийн асуудал байхгүй. Тэгэхээр энэ багтаамжийг бид нар тэлхээс өөр шаардлага байхгүй. Хэрвээ эдийн засгийн урагшааныг алхам алхах гэж бодож байгаа. Тэгэхээр энийг тэлхийн тулд дараагийн бомбууд нэн шаардлагатай болж эхэлж байна. Энэ өөр өшөө бас манай Монгол улсад өөр ач холбогдолтой. Ягаад вэ гэхээр одоо манай бүх аймагуудыг хэрвээ бид нар игнүүлээд харах юм бол өмнө говь ямар вүлээ? Яг өмнө говийн баруун талд байж байгаа Баян онгор ямар вүлээ тийм ээ? Өмнө говийн зүүн тийш байж байгаа Дорн говьд ямар хөл. Тэгэхээр эдгээр аймагуудын одоо хөгжлийн төвчнүүд нь бас айгүй ялгаатай болчихж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө нэг эргээл дэд бүтэц бомб тийм ээ хаашаа төвлөрч чинь тэнд бол хөгжил ирж байна. Одоо бид нар өмнө говьоос дараагийн аймагуудыг яаж хөгжүүлэх? Тэхийн тулд бид нар бас дараагийн бомбуудыг хэрхэн харах гэдгээ засгийн газрын зүгээс харах л зөв гэж бодож байна. Энэ аливаа асуудлуудыг одоо гарах гарцуудыг импорт орох сувгуудыг одоо бид нар нэмэгдүүлэхгүйгээр өнөөгийн эдийн засаг маань бол одоо ингээ байгаа саваа ингээ дүүргэж байна л да. Тэгэхээр цаашаа аяга томруулах шаардлагатай байна. Тэгжиж л одоо дараагийн хөгжил, дараагийн эдийн засгийн өсөлтийг ярих шаардлагатай болж байна. За хувь хүн бол машин авч чадна, зам барьж болж чадахгүй шүү дээ. Одоо компаниуд бол жижиг дунд үйлдвэрүүд байдаг юм уу, том үйлдвэрүүд байдаг юм уу? Тэд нар бол өөрсдийнхөө үйлдвэрийг өргөдөх ч юм уу те шинээр үйлдвэр барьж чадхаас биш цахилгаан станц байраад ингээд явах боломжгүй байдаг. Тэгэхээр энэ суур хүчин зүйлүүд, энэ суур дэд бүтцийг хэн хийх ёстой вэ гэхээр төрөөс хийх ёстой. Мэдээж гүйцэтгэгчээр нь бол хувийн байгууллагуудыг оруулах ёстой байна. Тэгэхээр төр гол энэ суур дэд бүтцүүдийг хангах замаар дотоодын тодорхой салбаруудыг тэр дундаа нэмүү бүртгэх бүтээж байгаа энэ уулуурхаан бус уулуурхаа болоод уулуурхаан бус салбаруудыг бол дэмжинэ. Үүний нэг хэсэг бол яа харахгүй бомтолчд. Бидний энэ хилээр гаргах хугацаагаа тий энэ хяналт болон одоо энэ тээвэр логистикийн энэ дэд бүтэц муутагаас үүдэлтэйгээр маш удаан гарч байгаа энэ процессыг хурдчлах тусам нэгдүгээрт улсаараа гарч байгаа тэнд Монгол улсын иргэн гарна уу эсвэл Монгол улсын компани үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнээ гаргана уу энэ хугацаа чинь багасна. Зардал нь багасна. За дээрэс нь далаад гарцгүй манай улсын хувьд агаарын тээвэр төлөв чухлаа. За өнөөдөр бид нар Чингис хаан олон улсын нисэх онгоцны буудлал зөвхөн олон улсад нээлттэй бусд нь хаалттай. Яагаад бид нар жишээлбэл ингээд Чоо болсон Хөлбөмбөр аймгийн хувьд шууд олон улсын нислэг нээж болохгүй гэж. Одоо энэ чинь ингээд 2.6 сая хүн яагаад заавал Улаанбаатар хот руу ирээд дорнд явах хэрэгтэй гэж. Яагаад энэ ч жишээлбэл түүхээ илжүүлчлээ одоо үзэх юм шууд нислэг байж болохгүй гэж. За мөн одоо жишээлбэл ингээд хөвсгөл байгалийн аялал жуулчлалын бүс. Яагаад хөвсгөл рүү одоо жишээлбэл олон улсын тийм ээ жуулчид шууд зөөр ирж болохгүй гэж. Яагаад заавал Улаанбаатарт буучаад тэгээд одоо замаар холбогдоод ингээд тий одоо замдаа нэг өдөр алдах ёстой гэж. Тэгэхээр бидний хувьд бомбын одоо сэргэлтийн хөтөлбөрийн хүрээнд агаарын тээврийн бомбын одоо асуудлыг илүү олон болгохтой холбоотой асуудал байна. Бид нар одоо нэг байгаа асуудлыг дор хаяж бид нар 4-5 олон улсын одоо агаарын тээврийн бомбыг зүүн бүс нутагт, төвийн бүст, за хангаан бүст, баруун бүст гэдэг байдлаар хийх нь бол туйлын чухал. За тийм учраас бид нар олон улсын зэрэглэл рүү одоо ахиулна гэсэн. Бид нар 5 газар дээр аймгийн төвд ирнэ цаашдаа
олон улсын байгууллагын өмнө хүлээсэн үүрэг аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлээр агаарын бомтуудыг хөгжүүлье гэж. Баруун аймаг дээр Улаангом, Ховд аймаг, тэгээд аялал жуулчлалын зориултаар Мөрөн, Өндөр хаан Чойволсон. За Ховд аймаг Чойволсонгийн хувьд бол нөгөө Монгол улсын нутагтайгөө дамжиж өнгөрч байгаа агаарын хөлгүүдийг одоо яг ослын буулт хийх үед зайлшгүй шаардлага гарсан үед хүлээж авах хүчин чадалтай юм буудлууд байх хэвээр. Одоо энэ төвийн хэсгээр гарч байгааг бол буян тухай болон Чингис хааны эсэх онгоцны буудлын дээр хүлээгээд авна. За баруун тал болон зүүн тал дээр талын энэ маршрут дээр бол Чойволсон Ховдыг бид нар хүссэн ч хүссэн ч өргөтөхөөсөр арга байхгүй болж байгаа юм. За Улаангом буюу Увс аймгийн энэ бомтын эсэх онгоцны буудлын хувьд бол цаашдаа Оросын холбооны улсын Тува, тэгээ Красноярск гээд хилийн энэ ойр орчмын хотууд руу нисэх ийм чиглэлийн зориултаа. За Хинтээ аймгийн эсэх онгоцны буудлын цаашдаа Хэзэн Чингис хааны төрсөн нутаг Хинтээ аймгийг аялал жуулчлалын бүс болгож хөгжүүлэхэд урьдчилж бид нар одоо юуныхаа Хинтээ аймгийнхаа эсэх онгоцны буудлыг хамгийн багаар удахад 4D, 4C зэрэглэлийн онгоцны буудлал болгож ээж гадны нислэгүүдийг одоо шууд авна. Мөрөнгийнхэн ялгаа байхгүй. Цаашдаа Өндөр хааны нэгэн адил манай аялал жуулчлалын гол бүс. За тэгээ Улаангом Ховдыг бол бид нар ганцхан нөөц буудлал гэдээ байгаад байхгүй. Бас аялал жуулчлалын чиглэлээр хөгжүүлэх бүрэн болцоод. Ийм зүйлүүд л одоо бомтын ажлын хүрээнд явагдаж байна. За энэ эсэх онгоцны буудлын хүчин чадлыг нэмэгдүүлэх ажлын хүрээнд бол Өндөр хааны эсэх онгоцны буудлын ажил 2 жилийн өмнө эхэлчихсэн. Одоо зурвас бол төгсөл шатандаа явж байгааг 92%. За вокзалын барилга 50% гүйцэтгэлтэй ийм байдалтай байна. За хөрөнгө мөнгөний асуудал шийдэгдээд ирвэл цаашдаа бид нар сая нэр дурдсан эсэх онгоцныхаа буудлуудыг өргөтгөхөд явна. За дээрэс нь агаарын тээврийн хувьд бид нар зөвхөн одоо хүн тээврийн ийм л одоо асуудал дээр бид нар төвлөрч ирсэн. Бид нар яагаад олон улсын одоо карго тээврийн компаниудтай Монгол улс харьцаж болохгүй гэж. За дээрэс нь бидний дээгүүр одоо ингээд нисэн өнгөрч байгаа агаарын тээврийн том компаниудыг одоо дамжин өнгөрүүлэх цэг яагаад Монгол байж болохгүй гэж. Яагаад бид нар хөшгийн хөндийг хот болгож болохгүй гэж. Яагаад бид нар одоо жишээлбэл зарим одоо бараа бүтээгдэхүүний магадгүй бүгд найрамдах ард улс руу ч юм уу Оросын холбооны улс руу аль нэг 3 дахь улсаас орж ирж байгаа одоо жишээлбэл бараа бүтээгдэхүүний угсралтыг ч юм уу сав баглаа боодлыг ч юм уу за альсвал бид нар тодорхой хэмжээний нэмэн өртөг шингэх зүйлийг Монгол улс хийж болохгүй гэж. Тийм учраас бидний хувьд одоо энэ бомтын сэргэлтийн хөтөлбөрийн хүрээнд зөвхөн бид нар төмөр зам, автозам, хурдны зам буюу хуурай замын бомтуудыг ярихаас гадна агаарын тээврийн одоо бомтуудаа бидний хувьд бол илүү их тийм өргөтгөх зайлшгүй одоо шаардлага бол байгаа гэж ойлгож байна. За энэ дээр бидний хувьд одоо энэ бомтын сэргэлтийн хөтөлбөрийн хүрээнд хувийн хвшлийнхэнтэйгээ бас одоо бид нээлттэй хамтарч ажиллах бол бэлэн. Тэр нь зөвхөн Монгол улсын хувийн хвшил биш. Бид нар дэлхийн ачаа тээврийн, карго тээврийн том компаниудтай бидний хувьд бол хамтарч ажиллаж болно. Бомтын сэргэлтийн ажил гараанаас гарсан. Өнгөрсөн хугацаанд гол бомтууд болох Гашуун Сухайд бомтын өргөтгөл шинжилгээ ажил хийгдэж, Чингэлэг тээврийн терминал болон жолоочгүй ухаалаг тээвэр AGV технологи нэвтэрсэн. Шивээ өрөнгийн өргөтгөл шинжилгээ ажил 9 сар дуусна. Мөн бомтуудыг автозам, төмөр замаар холбох ажиллаж эхэлсэн юм а. Ерөнхий сайд оюун эрдэнэ өнгөрсөн хугацаанд 10 бомт дээр биечлэн ажиллаж асуудлыг газар дээр нь шийдвэрлсэн юм а. Гашуун Сухайд бомт 2021 оны 9-р сарын 21. Зар дахлын үед үйл ажиллагаанд зогсон байдалд ороод байсан Гашуун Сухайд бомтын үйл ажиллагаа сэргэж эхэллээ. Тус бомтонд төр хувийн хвшлийн түншлэлээр Чингэлэг тээврийн терминалд ашиглалтанд орж, нүүрс тээвэр хүний оролцоо багтаа Чингэлгээр явж эхэллээ. За энэ шийдэл бол 2 сарын хугацаанд бас их сайн ажилласан байна. Нэгүрэл төр хувийн хвшлийн түншлэлээр одоо оролцогч компаниуд хамтдаа санхүүжилтаа гаргаад Чингэлэг тээврийн одоо терминалыг байгуулсан байна. За энэ яг гол агуулга нь юу вэ гэхээр ямар нэгэн байдлаар жолооч нар хоорондоо контакт үүсэхгүй Чингэлэг одоо тээврийг одоо энэ автобус болох юм логистик үйлчлэгээр шийдэж байгаагаараа өөрөө их онцлог. Одоо хамгийн багаар бодоход жид 8 сая. За дээрэс нь биднүүсийн тооцоогоор 19 сая хүртэл нэмэгдэх боломжтой. Төр хувийн хвшлүүд хамтран ажиллавал бас их боломж байгаа гэдгийг бол харуулах юм томоохон төсөл бол хэрэгжсэн маш богино хугацаанд. Тэгээ 2021 оны
10 сараас хойш бол Чингэлэг тээврийн терминалаас бол нүүрс тээврийн үйл ажиллагаа явж байгаа. Одоо улмаар бол жигдрээд бол Чингэлэг тээврийн терминалаас нүүрсний экспорт бол тогтвортой нэмэгдсэн ийм дүр зурагтай явж байна. Гашуун Сүхбат бомт 2022 оны 5 дугаар сарын 26. Ерөнхий сайд Оюн Эрдэнэ энэ оны 2 дугаар сард бүгд найрамд хятадаар дуусад айлчил хийж 14 жил гацсан Гашуун Сүхбатын төмөр замын хэл холболтын цэгийг бүгд найрамд хятадаар дууссан талтай тохиролцсон юм а. Улмаар Гашуун Сүхбат бомтын төмөр замын экспортын ачаа шилжүүлэн ачих терминалын бүтээн байгуулалт эхэллээ. За ер нь бид нар экспортын нэг гарттай шүү дээ Гашуун Сүхбат. Энэ гарцаа бидний хувьд одоо ойрын ирээдүйд 4 болгоно гэдэг ийм одоо чиглэлийг хийгдээд урд нь бид нар одоо төмөр замын бүтээн байгуулалтууд 10 гаруй жилийн хүргэлцдэг одоо бас ийм жишг одоо байдаг бас улс төржил байдаг гэсэн бол бид нар энэ жилийн хугацаанд одоо 400 гаруй км 2 төмөр замыг энэ зундаа багтаагаар бүрэн ашиглалтанд дуусна. Төмөр зам Монголд үүссээс хойш 75 жилийн дараа хилийн замын үдийн ирээний төмөр зам холбогдсноос хойш бараг одоо 50 хол гарсан жилийн дараа Хятад улстай Монгол улс 2 дахь хилийн гарцыг хийх гэж байна. Энэ жилдээ одоо урагшаага ханги мандлын чиглэлийн төмөр зам, за ирээдүйд шивээ хөрөн сэхээгийн төмөр зам, баруун босоо, за зүүн босоо буюу бичгтийн чиглэлд төмөр замууд баригдаад ингээд ирнэ. Шивээ хөрөн бомт 2022 оны 5 дугаар сарын 26. Зар дахлын улмаас 7 сар үйл ажиллагаанд зогссон шивээ хөрөнгийн бомтос сэргэж нүрс экспортлж эхэллээ. Бомтын сэргэлтийн хүрээнд шивээ хүрэнд төр хувийн хвшлэн түншиллээр 17 га талбайд Чингэлэг тээврийн терминал баригдаж байна. Мөн жолоочгүй ухаалаг тээврээр экспорт хийх ажил бэлэн боллоо. Эдгээр бүтээн байгуулалт хийгдснээр шивээ хүрэн бомтын хүчин чадал 4 дахин нэмэгдэж жилдээ 40 сая тонн нүрс экспортлох боломж бүрдэнэ. Удахгүй шивээ хүрэн сэхэ бомтын төмөр замын ажлыг эхлүүлж ард суурь шивээ хүрэн бомтыг холбох баруун босоо чиглэлийн үндэсний төмөр замын ажлыг эхлүүлэх бэлтгэл ажлыг хангаад байна. Шивээ хүрэн бомт бол манай одоо нүүрсний экспортын 48%-ийг эзэлдэг ийм бомт. За жилд дунджаар 10-аас 15 сая тонн нүүрс экспортлдог. За гэтэл боломжтой одоо хувилбараар бомтын сэргэлтийг бид хийж чадвал энэ тоо 40 сая тоннд одоо хүрч 3 дахин нэмэгдэх юм боломжтой гэж ойлгож байна. Тийм учраас төр засаг аж ахуй нэгжүүдтэйгээ илүү ойрхон бас хөрөнгө оруулагчтайгаа илүү их тийм ойрхон ажиллах зайлшгүй шаардлага байна гэж үзэж байгаа. Нарийн Сүхбатын бүлэг ордод үйл ажиллагаа явуулж байгаа 8 аж ахуйн нэгж төр хувийн хвшлийн түншлийн хүрээнд Чингэлэг тээврийн терминалыг байгуулж байгаа нийт 42 орчим тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалт бүхий энэ терминал одоо удахгүй 2022 оны 9 сарын ихээр одоо ашиглалтанд орохоор бид ажиллаж байна. Замын үд бомт 2021 оны 7 дугаар сарын 3. Ерөнхий сайд замын үд бомтод ажиллах үеэрийн ачаа тээврийн урсгал саатаж буйг богино хугацаанд арилгах. Мөн замын үдэд үүссэн авилгын сүлжээг илрүүлж авилагчдад хатуу хариуцлага тооцохыг үүрэг болгосон юм. Улмаар албан тушаалтнуудад хариуцлага хүлээлгэн ажлаас нь чөлөөлж замын үдийг цэгцэлжээ. Тус бомтонд өргөтгөл шинжилгээний ажил хийгдэж байна. Ханги бомт 2022 оны 3 дугаар сарын 11. Экспортын гарцыг нэмэхийн тулд ханги мандлын бомтыг засгийн газар 2 дахь замын үд гэж тодорхойлон бүтээн байгуулалтыг эхлүүллээ. Зүүн баян ханги чиглэлийн 226 км төмөр замын бүтээн байгуулалтыг төр хувийн хвшлийн түншлэлээр эхлүүллээ. Үндэсний аж ахуйн нэгжүүд хагас жилийн дотор төмөр зам барьж ашиглалтанд өгөхөөр ажилдан орсон юм а. Одоо бид нар бууд 262 дахь км байгаа одоо бууд хоттой буюу одоо гангийн гол үйлдвэрлэгчдийн нэг болохын хоттой бидний шууд холбогдож байгаагаараа энэ үл өөрөө одоо олон жилийн хувьд бас манай төр засаг төлөвлөж ирсэн ийм одоо стратегийн шинэ гарц гэж ер нь ойлгож болно. Энэ шинээр 2 одоо бомбд холбогдсон. За энэ төмөр замууд маань манай үндэсний төмөр замын сүлжээ. Үндэсний төмөр замын сүлжээ. За ирээн цав замын үд Сүхбаатар энэ төмөр замын бомтууд бол манай Улаанбаатар төмөр замын ийм одоо сүлжээ. Тэгэхээр үндэсний төмөр замтаа болж гэнэ гэдэг маань бидний хувьд одоо стратеги маш том чухал ажил болтой юм аа. Бичигт бомт 2022 оны 7 дугаар сарын 2. Шин сэргэлтийн бодлогын бомтын сэргэлтийн хүрээнд зүүн босоо тэнхлэгийн үндэсний төмөр замын сүлжээ буюу Чойблсон Хөөт бичиг чиглэлийн 415 км төмөр замын бүтээн байгуулалтыг эхлүүллээ. За бичигт бомт бол манай Монгол улсын зүүн босоо тэнхлэгийн ийм одоо зам 415 км үргэлжлэн.
За давуу тал нь бол далаатай хамгийн ойрхон 800 орчим километрт бол далаа байгаа. Тийм учраас өрсөлдөөн үүснэ гэсэн үг, экспорт нэмэгдэнэ гэсэн үг. За мөн одоо баруун босоо тэнхлэгийн төмөр замын одоо бэлтгэл ажлыг хангаж байна. За ингээд хэрвээ баруун босоо, зүүн босоо аль аль нь явж чадвал үндсэндээ одоо манай тээвэр логистикийн хүчин чадал бол 2 дахин шууд нэмэгдэх юм боломжтой. Энэ хэмжээгээр одоо экспорт нэмэгдэнэ гэдэг маань эдийн засаг өөрөө тэлэх юм одоо боломжтой гэж үзэж байгаа. Тийм учраас одоогоос 30 жилийн өмнө одоо бичгтийн бомб анх яг 7 сарын 2-ны энэ өдөр нэгдчихсэн бол одоо яг 30 жилийн ойн дээрээ одоо ингээд төмөр замаар холбогдох ийм том үндэсний хэмжээний бодлого дэвшигдэж байна гэж одоо товчхондоо бол ойлгож байна. Ерөнхийдөө оюун эрдэнэ бомбын сэргэлтийн ажлыг эрчимжүүлэх брэнд дээрх бомбуудаас гадна хөлхөн хавраг, цагаануур, дайны зэрэг бомбууд дээр биечлэн ажилласан юм. Шинэ сэргэлтийн бодлогын хүрээнд хөлхөн, цагаануур, дайнгийн бомбыг автозамаар холбоно. Автозам төмөр замын асуудал бол харьцангуй сайн явж байгаа гэж хэлж болно. Бид нар одоогийн байдлаар Орос улсын хятадтай холбогдсон 10 бомбыг хатуу уучлалтай автозамаар холбохоор төлөвлөсөн явж байгаа. Аливаа ажлын үр дүн хамгийн чухал. Тэгвэл бомбын сэргэлтийг хэрэгжүүлснээр Монгол улсад ямар үр өгөөжтэй вэ? Ерөнхий сайд оюутны тэргүүлсэн засгийн газрын нэгд эренбэлж буй бомбын сэргэлт Монгол улсын хөгжилд ямар үр нөлөө үзүүлэх вэ? Далаад гарцгүй 2 том хөрштэй байгаа учраас бид нар ерөөсөө 2 хөрштөөгөө одоо бомбын нэвтрэх чадварыг сайжруулахаас өөр бидэрт бол ямар ч гарц байхгүй. Тийм учраас бомбын сэргэлтийн асуудлыг нэгдүгээр авч үзсэн. Бомбтой холбоотой энэ асуудал өөрөө манай хөгжлийн гол хязгаарлагч хүчин зүйл. Бомбын сэргэлтийг бид хийхгүйгээр аж үйлдвэрийн бодлого, Улаанбаатар хот хөдөөгийн хөгжлийн тэнцвэрийн асуудал, тэр байтугай боловсруулах үйлдвэрийн асуудал, нүүрс болон одоо бусад бүтээгдэхүүний экспортын асуудал, за мөн одоо алсын хараа 2050 дээр байгаа дотоодын бүтээгдэхүүний өсөлт эдийн засгийн объем томрогтой холбоотой асуудал, хувийн эмчилж чөлөөтэй хөгжиж олон улсад өрсөлдөх чадвартай болох энэ бүх зүйл бол цаасан дээр зарцнаа гэж хэлээд байгаа юм аа. Бид урд төрштөг 17 бомбтор одоо хилдэг байгаа юм. За 17 бомбтоос ингээд булган, шивээ өрн, гашуун сухад, за ханг, замын үд бичигтгэд энэ 6 бомбт дээр бид гол анхаарлаа төвлөрүүлнэ. Энэ 6 бомб дээр одоо гарцуудаа нэмэн, нэвтрүүлэх чадваруудаа нэмэхээр одоо ингэж зорж байгаа. Жишээлбэл Өмнө Говь аймгийн Баяннуур гэхээр бид нар зөвхөн одоо Хөх хотод байгаа коксчих нүүрсний боловсруулах үйлдвэр болон төмрийн хөдрийн үйлдвэр, гангийн үйлдвэрүүдэд л одоо бид нар нүүрсээ зарж ийн гэсэн үг. Өнөөдрийн байдлаар. За гэхдээ төмөр замаар биш үү? Тэр чинь одоо ингээд нөгөө олон машинаар дамжаад асар удаан одоо ингээд нэг бомбтоор зөөж ийн гэсэн үг. За гэтэл бидний хувьд саяны ярьжсэн одоо ханг мандлын бомб, за дээшлээд одоо бичгтийн бомб гэд ингээд бомбуудын нэвтрэх хүчин чадлыг сайжруулад тэднийг бид нэр одоо төмөр зам болон за хурдны замаар холбож чадвал яг гэхээр бид нар одоо за Бээжин, за Хэбэмүж гэж ярь. Гол энэ одоо гангийн үйлдвэрлэлүүдийг ингээд эренбэлэхэд үндсэндээ бүгдээрээ л Монголтой хэл талгаа. Гэтэ бидний хувьд зөвхөн одоо энэ одоо улаанаар тэмдэглэсэн буюу Хөх хотын болон Баянуурын энэ хэсгийн үйлдвэрүүдтэй л бидний хувьд зөвхөн харьцдаг гэсэн Монгол улс. Тийм учраас нөгөө өрсөлдөөн байхгүй гэдэг байгаа юм. Гэтэл бид нар Хэбэ мужтай, Джонсын мужтай болон бусад энэ томоохон гангийн үйлдвэрүүдтэй хэрвээ бидний хувьд ингээ холбогдвол жишээлбэл нийт гангийн үйлдвэрлэлийн 24%-ийг жишээлбэл Хэбэ муж эзэлдэг. Тэгэхээр бидний хувьд одоо төмөр замаар бидний хувьд аль болохоор олон бомбтоор шууд ийшээгээ богино хэмжээнд тээвэрлж чадах нь өөрөө өрсөлдөөнийг үүсгэж байна гэж ойлгож болно гэсэн үг. Одоо Тэнжинээс Европ руу өрөх хамгийн дөд хуурай замын зам манай улсаар дамждаг. Яг одоо ингээд одоо географикаар харах юм бол манай улсаар дамждаг хамгийн ашигтай хамгийн дөд зам нь манайхаар байдаг. За гэтэл манай энэ бомбтуудын хөгжлийн асуудал, за дотор нь бомбд хоорондын дэд бүтцийн асуудлаас болоод манайх эндээс дандаа хоцож гологдож үлддэг. Уг нь бол тэр нэг бүс нэг замын асуудал маань ерөөсөө энэ бомбтуудын асуудал юм байгаа шүү дээ. Бомбтуудын асуудал. Өөрөөр хэлбэл бомб тулганы ард нэг одоо тусгаар улс байна. Тусгаар улсын ард мэдээж одоо улс төр ингээд янз бүрийн асуудлууд байдаг. Энийг бүгд уг нь энийг дийлээд энэ олон улсын интеграцчлалд ороод энэ бомбтой одоо нээлттэй байлгаж чадвал бид нар энэ
Евразийг бүрхсэн энэ одоо бомбтуудаар дамжсан энэ ачаа тээврийн маш том интеграцлд орох бүрэн боломж байгаа юм. За зөвхөн бидний хувьд гангийн үйлдвэр ч юм уу одоо төмрийн өдрийн үйлдвэрт нүүрс экспортлох одоо асуудал бас биш. Энэ өөр ачаа тээвртэй холбоотой асуудал. За дахиад бомбтууд байна. За дахиад нөгөө бидний ярьжсэн гол бомбтууд гашуун сухад за ханг мандлааны ший, бичгтэй хий. За шивээ хүрэн арт суурийг холбоё. За ингээд бургастай болон бусад бомбтуудаа ингээд авцамаар холбоё гэдэг байгаа нь. За жишээлбэл хойдолд одоо ингээд улаан үд 3.1 сая хүн. Үндсэндээ бидний хувьд одоо ингээд аялал жуулчлалын хувьд асар тийм том боломж зүгээр л бидний хажууд байж гэсэн. Харамсалтай нь ийшээ байгаа бомбтууд авцамаар холбогддог. Тийм учраас зөвхөн улаан үдээр л одоо орж ирдэг тийм ээ ийм асуудал байдаг. За замын үүд алтан булгийг одоо бид нар хурдны замаар холбох ажлаас бүгднийг нь одоо хооронд нь жишээлбэл ингээд авцамаар болон хурдны замаар холбох ажлуудаа хийе гэдэг байгаа нь бас дахиад үүнтэй холбоотой. За жишээлбэл одоо сүмбэр болон баян өшөө бомб гэдэг энэ 43 сая хүн. За замын үүд болон одоо ханг мандал за одоо бид нар нөгөө холбоно гэж байнга ярьдаг гашуун сухат бомб маань 64 сая хүний зах зээл. За шивээ хүрэн арт суур 1.2 14 сая. За энэ өөрөө юу гэсэн үг вэ гэхээр төвдөө байгаа одоо Улаанбаатар хотод төвлөгдсөн байгаа одоо манай орлогогүй болчиход байгаа л иргэд маань энд цугларчаад байгаа шүү дээ. Ер нь бол. Тэгээ нэг хот ус болчиход байгаа. Энэ бомбуудыг түшгэлсэн аж үйлдвэрүүд бидний хувьд одоо байгуулагдах боломж үүснэ гэсэн үг. Тэгээ цаашид бид нар бас энэ аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бомбууд өөрөө маш их том үүрэг оройлоо. Сая гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуулийг бид нар бас нөгөө эдийн засгийн сэргэлтийн хүрээнд батлуулсан. Энэ хуулийн хүрээнд бүс орчмын аялал жуулчлалыг хөгжүүлье. Бүлэг жуулчдыг визгүйгээр тодорхой хугацаатай нэвтрүүлж тухайн бүс орон нутагт аялал жуулчлалыг татах юм одоо хуулийн эрх зүйн шинтгэл бодлого хийгдсэн. Дээр нь бид нар цахим виз, электрон визүүдийг олгох эрх зүйн орчин бүрдээд өнөөдөр энэ визүүд олгогдоод явж байгаа. Тэгэхээр аялал жуулчлал, гадаад худалдаа тийм ээ. Энэ бүхэн манай улсын эдийн засгийн өөрийнх нь үндсэн одоо гарц гаргалаа юм аа. За 3 дугаар өнөөдөр бид нар Өмнөгов аймагт одоо байгаа тийм ээ одоо жишээл 5 толгой оюутлогыг л илүү мэднэ. За ингээд эрдэнтийн үйлдвэр. За ингээд бусад одоо жишээл уул уурхайн бүтээгдэхүүнүүдээ уул уурхайн одоо том баялагуудаа бидний хувьд бол өнөөдөр хүртэл бас тээвэр логистикаас болоод ашиглаж чадаагүй гэж ойлгож болно гэсэн. Нэг үрлэл маш их хэмжээний нэг ачаа тээвэр хэрэгтэй болдог учраас хөрөнгө оруулагчид ороод хөрөнгө оруулъя гэхээр өртгийн хувьд бусад улстай өрсөлдөх чадвар болчихдог. Яг тэгэхээр одоо тийм ээ маш их тийм одоо урт хугацаанд машинаар тээвэрлэх болдог. Хэрвээ бид нар бомбын нэвтрэх чадварыг одоо олон улсын түвшинд хүргэж чадвал шивээ овоодч боломж байгаа, цагаан сувгч боломж байгаа, харамгтайч боломж байгаа, баруун наран гэд бусад ийм одоо ашиглагдаагүй байгаа орд газруудынхаа баялагийг бидний хувьд яралтай ашиглах ийм боломж бас биднэрт бол энэ бомбын сэргэлтийн хөтөлбөрийн хүрээнд бий болно гэсэн үг. За бомбын сэргэлтийн хөтөлбөртэй холбоотой аж үйлдвэрийн сэргэлт аяндаа бий болно. Яг тэгэхээр эрэлт нийлүүлэлтийн тэнцэл асар их хэмжээнд өөр болно. Хөрөнгө оруулалт аяндаа бий болно гэсэн үг. Яг тэгэхээр бид нар өрсөлдөх чадварыг нэмээд өгч байна гэсэн үг. Өртөг хямд болно гэсэн үг. За энэ үл ингээд зөвхөн говийн бүс нутаг. За одоо баруун босоодын хэлэг гэж бид нар яриад байгаа. Арт суур шивээ хүрэн дунд байгаа ордуудыг харуулж байна. За зээгт алтан хөтөр дөрвөлжин одоо хөшөөтийн уурхай гэдэг юм байна. За дээрээс нь шин жинст. За хонхор дэрс, хотгор баруун, нарийн сухад, овоодлогот гэд байгаа ихэнх нь одоо хүрэн нүүрсний ийм орд газрууд байна. За нүүрсний хувьд бол одоо ялангуяа хүрэн нүүрсний хувьд бол зах зээл нэлээд хумигдж байгаа. Ийм үедвэл бид нар нэн яралтай одоо энэ ордуудаа бидний хувьд бол ашиглалтанд оруулах хэрэгтэй. За энэ бол ихэнх нь одоо хувийн хвшлийнхэн энэ лицензүүдийг авсан байгаа. Төрийн мэдэлд байгаа лицензүүд байж байгаа. За энэ одоо өнөөдрийг хүртэл энэ баялагууд яагаад ашиглагдаж Монгол улсын одоо экспортод нөлөө үзүүлж чаддгүй гэхээр ерөөсөө л дид бүтц байхгүй. Ерөөсөө л бомбууд байхгүй гэсэн үг. Тийм учраас энэчнээс аваад гашуун сухад хүртэл тээвэрлэнэ гэдэг бол үндсэндээ ямар ч ашиггүй л болж байна гэсэн үг. За тийм учраас бид нар арт зуур шивээ хөрөнгө холбох энэ төмөр замыг бариад за тэгээд одоо нутгийн зам одоо хөтөлбөрийн хүрээнд бид нар
бомбуудыг нэгдүгээр тавина гэж. Нэг үгээр хэлбэл орон нутагт байгаа замын төслүүдийг холбохдоо бомб чиглэсэн замуудыг эхэлж холбоно гэсэн үг. Өнөөдөр энийг төр дангаараа барьнаг бол маш их хугацаа халдана. Аль алинд нь ашигтай л гэж би хэлэх гээд байна. Тэрний юу гэхээр энэ төмөр замаар барих, за мөн одоо бомбуудын энэ хөтөлбөрүүдийг хийхэд хувийн хэмшил болон одоо аж ахуй нэгжүүд оролцох тун. Яг л энэ л өөрөө Монгол улсын эдийн засгийн тусгаар тогтнол бидний эдийн засгийн ерхий объемыг одоо нэмэх иргэн бүхний одоо үүрэг мөн. Энийг ойлгож дэмжинэ гэдэг үл. Энэ үүрэг хөөжийг Монгол улсын иргэн бүхэн өртөнө. Одоо бидний зорилтод дэвшүүлж байгаа бомбуудын 30% нь холбогдлоо гэхэд л өнөөдөр Монгол улсын экспорт импортын тэнцэл 3 дахин хэлнэ. Энэ өөрөө юу гэсэн үг вэ гэхээр Монгол улс тэгээ 50 орчим их эдийн мөнгөтэй гэж байгаа маань 250 орчим их төгрөг болно гэсэн үг. За энэ өөрөө юу вэ? Энэ өөрөө нэгдүгээр төсвийн орлого нэмэгдэнэ, хоёрдугаар эдийн засгийн ерөнхий объем нэмэгдэнэ гэдэг маань Монгол улсад маш үнэтэй ажлын байрууд бий болно гэсэн үг. Хоёрдугаар тэгвэл Монгол хүний одоо дундаж цалин хамаагүй дээшлэнэ гэсэн үг. Орон сууцны болон бусад бидний шүдний өвчин болсон олон асуудлууд аяндаа шийдэгдэнэ. Монгол улс дэлхийн одоо баян чинэлэг улс орнуудын нэг болно. Тийм учраас бид нөгөө хөгжлийн үүд хаалга буюу хөгжлийн хязгаарлах хүчин зүйлүүдийн нэг нь бол бомбын нэвтрэх чадвар юм аа. Дэд бүтцийн өрсөлдөх чадвар юм аа. Энийг одоо бидний хувьд одоо эхэлж шийдэхин тулд хувийн хвшилтээ одоо бидний хувьд давуу тал олгох юм хуулийг батлуулах гэдэг нь энэ юм. Нэг үрлэл бомб болон одоо төмөр зам автозамын төсөлтэй холбоотой асуудал руу орж иж байгаа хөрөнгө оруулагчдыг хувийн хвшлийнхнийгээ төр шин сэргэлтийн бодлогын хүрээнд бид нар бодлогоор дэмжинэ гэсэн үг. Бомбын сэргэлт. Далайд гарцгүй газар зүүн онцлогтой Монгол улс хуурай замын 42 бомбд, агаарын замын 4 бомбдтой, Оросын холбооны улстай 29, бүгд найрамд Хятад ард улстай 13 бомбтоор хэлэлдэг. Гэтэл одоогийн байдлаар автозамаар 7, төмөр замаар 3, агаарын замаар 1 бомбд холбогдож, бомбын хүчин чадлаар дэлхийн 160 гаруй улсаас 130-д эрэмблэгдэж байна. Нийт экспортын 70% нь зөвхөн замын үд, гашуун сухад бомбтоор дамжиж, импортын 92% нь алтан булаг замын үүдээр дамжин өнгөрч байна. Шин сэргэлтийн бодлого нь гашуун сухад чиглэлийн төмөр замыг бүрэн ашиглалтанд оруулж, ханг, бичигт, шивээх хүрэн, арт суурь бомбтуудыг төмөр замаар холбосноор 5600 орчим километр урттай үндэсний төмөр замын сүлжээг бий болгож, бараа тээврийн өртгийг 75%-аар хэмнэж, экспортыг 2 дахин нэмэгдүүлнэ. Алтан булаг замын үд бомбтуудыг холбосон 987 км хурдны замыг бий болгон нэвтрэх урсгалыг эрс сайжруулна. Агаарын тээврийн либералчлалыг эхлүүлж, карго тээврийг хөгжүүлэн, аялал жуулчил, экспортын шинэ боломжийг нэв. Шин сэргэлтийн бодлого. Монгол улсын засгийн газар.